Зомбинг гэдэг. 100 хэрэг. Яагаад? Оо, найс гэдэг төрч. Энд чи гараад гүйж ирдэн штэ. Уурдаж. Аа, тач байх. Хэдэ ингэ сууч чи төр. Ирчин баруун талаас. Хараад их юм. Яаж харч вэ? Мачи зүгээр худлаа гүйж юм шиг болчихё. Чи нана байж чам руу харна. Намаа юм чам мэдэхгүй байгаа. Джордж хэн алаа? Наадч нэвтв. Миний толгой нойл ирчлээ. Хм? Толгой нойл ирчих юм. Цэж рүү бууцсан хүртэл толгой зүс байхгүй болчихоо. Чаач. Чи буулцсан уу? Бууд байлдаг үлэн нь. Байлдаг үлэн. Орч ирэхгүй юм байна л гэж. Лифт зүгээр амар шаарчлаа. Хаг валагтай, валагтай гараа болов. Мэддэг юм биш магадгүй. Толгойн нэлс, толгойгоо ганц л бодвол. Түнтэл яваад байгаа чи юу вэ? Үгүй. Гадаа юу? Тий, а энэ бол би. Та доор чи суугаа хвцэн гэж явж байгаа шүү. Чи өөрөө тэг яваад байгаа чи. Харагдахгүй юм даа. Зүүн талд доор л юм шиг байх юм. Хоо эндэс гараад нөгөө талаар тойрч. А? Хайчих жоо. Доор доогор намжна. Рейдер түрүндөө
шо орё. Сходи во вы. Явчин. Рейдер дуурчин, хан дуурчу. Амар хол дуурсан рейдер. Зэрэг дарчу. Одоо баха рейдер төрчихсөн. Юу аадах бай? Зүүн талаас. Зүүн талаас. Зүүн талаа харж байгаарай. Би юм ууж байна. Дээр юм уу? Рейдрүүд юм. Манай хоёр дээр биш үү? Үл дээр нэг хүүхдсэн шүү дээ. Хара. Тэнд нэг рейдер ч юм хүн юм ч юм өвчч. Гүр шиг юм дээр хоёр дахь та. Яг энэ дээр нэг бачк хэвтээд ах юм. Хэвтээд ах. Энэ юм раа. Сүний эт юм яст. Э юу нэ трейдер тахгүй. Өгцөө. Дээш өгчлөө. Биш дээш өгчсөн шүү. Дахиад үлч юм. Баруун тал. Гач ирлээ. Мяс. Дахиад гач ирлээ. Чи юм уу? Чи дуурайд нь уу? А чи эс юм шүү. Рейдер өгсөн байл. Хаа? Энд. А чиний хөлөө? Чи аллаа. Үгүй биш энийг аллаа шүү дээ. Чи эхлээ гарнач хийсэн тэр чинь нэг өгсөн шүү дээ. Үгүй чинд хоёр гарч шүү дээ. Дээр гам уу, доор гам уу чи? Энд дээ, нэг дээ хажуу чиний хаач. Аа. Чи хоёрыг шагаач шүү дээ. Гарнач чи хоёр өгчих. Тийм шүү дээ. Мань нэгнийх нь бүгд нацсан. Гүүгд байгаа чи юу вэ? Тэ. Чи юу хийж байна? Аа. Наа чи бүтэ армор байна уу? Сонь пака гэсэн армор байна. Хиттэй армор байна. Хоёр таар. Энэ армор жоохон маалчлаа. Ямар амар шаач удаар шүү дээ. Нэгч зүгээр. Энд 2-3 амттай хүч шүү дээ. Чиний наач нэг атак матактай хүн байна. 2-3 өнгөцсөн байна надаа. Тэгээд лүүтэлч чихч мэхч нь хайчих. Ман тэр атак хоёрыг нь авчихад ирд юм лөө. Чи манайга харж яах вэ? Ан цаараа. Тэр цаач нас нэг цүнх зүгэл хэлсэн юм шүү дээ. Тийм үү? Ааштай нөхөр үсэн байна.
Наач плеер биш зүгээр юу бас трейдер бас үгүй юм. Цааш шахах уу? Дог таг маг байхгүй болохоор мэдсэнгүй шүү. Цааш шахах. Чи над цаатал шалах. Энд чинь зүхийг авлаа шүү. Аваа. Юу вэ? Ха? Уу яваа. Чи бууцсан уу? Үгүй. Сайн хэн бууц? Энд бууцсан сонсогцгоо. Брэй юу? Шил харсан шүү. Хойлох хойно доор юм уу? Хойно доор. Ирснээс биш шүү дээ. Ингээ яг одоо манийхын энэ байга талд шүү дээ. Яг манийхын доор сонсогдоод. Баруун талд. Премиум гэ. Нэг орс бачка. А шүү юм шүү. Рейдер. Сайн ч тийм юм. За, зин рейдерыг яаж алах вэ? Хөй, амдаа. Бэж. Ман чигэр гүйлээ зөө. Дахиад нэг. Бид зөндөө юм шүү. Ман нэгийг алсан. Яг хаана? Яг нүгүрнэд орсон. Авааш тийг нацтай дахиад. Дахиад нэг байгаа. Хоёр дуурсан. Чи нэг нь алсан гэсэн үү? Гурав байсан да. Ман нэг нь алсан чи хоёр орилсан. Харагдахгүй юм даа дахиад. Чи харагдахгүй. Тэгэж ман дахиад нэг хараад дахиад. Чи спорт зал гэдгийг алсан юм тий? Тий. Заалын дотор байгаа юм болов. Боловчтой өрөөх шүү. Манай ара хол шүү. Манай гараа амчиллээ. Час нохч. Юу вэ? Доктор. Таш. Доктор. Мен чилаж ицсэн. Чи өөрөө шийдсэн. Тэ. Мөхөр болчлаа юм. Даац сэтэрс юм. 62 кг шүү дээ. Ээ та. Үш атлаа энэ. Джен 4 биш нэ. Тэ би джен 4 өмсцэн байна. Нүүтгийх нь.
чинь магазин хайчих юм. Гүтээ. Хайцсан юм. Үгүй нэ. Юуны ар. Юу юм бэ наа? Йой, пста, би бас явах болчлоо. Чад чу. Би хоёр дахь тань. Сони итгэрч бүр ямарч балгааг байш. Анта спорт залгасны эсрэгч. Хүмүүс юм рейдер юм. Тэрийг хааш нь яаж хардэ? Анта спорт залгасаа 2-3. Хүү юм уу? Митгүй зал дотор байгаа юм уу? Анта яг гарч ирлээ одоо. Би тоо шифуулаа. Дээс нэг бүс. Аа, алдсан аа. Хоёрыг алсан шүү дээ. Писта. Рейдер үү юм уу? Оо. Одоо ганцхан байгаа шүү. Бүр гад ирсэн баа юм уу? Үгүй яг хаалган дээр.